S7 бэлэг хувцсны дэлгүүр Саршны баяр зориулсан цагаан сарын гарын бэлэгний онцгой хямдралтай худалдаа явагдаж байна. Та манай дэлгүүрийг зорьсноор эрэгтэй эмэгтэй хүүхдийн гээд бүх төрлийн чанартай загвар сонголт сайтай бэлэг хувцснуудыг хаанч байхгүй онцгой хямдхан үнээр авах боломжтой. Худалдан авч танд хамгийн хямд хамгийн боломжтой сонголтыг өгч байдаг S7 бэлэг хувцсны дэлгүүрийн Саршны баяр зориулсан гарын бэлэгний онцгой хямдралтай худалдаа энхүү явагдаж байна. Манай хаяг урд цагааны зүүн талд бидэнтэй харилцах утас 89 11 11 66.